Манайхаан миний ингээд яг нэг өдрийн өмнө оруулсан нөгөө үргэлжлэл би гэдэг бичлэг үргэлжлэл нь оруулж чадаагүй болсон. Яг юу болсон бэ гэвэл би ингээд үргэлжлэл ингээд оруулах ингээд байсан байхгүй юу. Тэгсэн чинь яагаад ч юм ингээд оруулмааргүй байсан, би ингээд баахан тэлчмэрлээд ойлцсон байхгүй. Тэгээд нэг тиймэрхүү бичлэг та нарт хүргээд авах гээд тэгээд үргэлжлээд би энэ дэр нь хийж чадхааргүй болсон. Оруулж чадхааргүй болсон. Тэр нь би аймар хөрлөөд аймар их тэлтэрсэн. Тэр нь тийм. Тэгээд дараагийн удаа би яасан 99 Night дээр тоглоом тогловол өөрөөр шинэ юмнууд бас туршиж үзнэ. Тийм. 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 Тэгээд би одоо ер нь ингэ гэж бодож байгаа. Би ингээд тайлбарлах бичлэг одоохондоо хийгээд одоо миний энэ явах гэсэн бичлэгээ хайд би жоохон тэлтэрсэн тийм. За би энэ Аката Домог Хокшибо 3 гэдэг бичлэгийг яг ямар зорилгоор хийсэн бэ гэвэл та нарт ингээ яаж ганц ч удаа болтугай ингээд анимуудын ингээд тухай мэдээлэл хүргэж өгье гэж бодсондоо ингээд энийг хийчихсэн. Би ice cream тоглож байгаа шалтгаан удаан инээдмийн тусам тоглож байгаа юу юм болов гээд ice cream-ийг тоглож байсан. 99 өдөр тоглосон шалтгаан нь аягүй модонд тоглосон. Тийм, тэгээд миний хоног бичлэг нь яг яагаад гэвэл би нэг хэсэг пока дуртай болж ирсэн. Тэгээд тэр үед оруулж ирсэн. Тэгээд миний сонин гэдэг бичлэг дээр тэгээд бас би яриад урлаж ирсэн л байна. За тэгээ эргэн ирэлт. Тийм, би 2 сарын дараа эргэн ирсэн. Тийм, хай нэг сан алга болчихдог л. За тэгээд ялангуяа ингээд заримдаа тохиолдолд би ингээд та нарт бичлэг хүргэмээр байгаа. За тэгээ энэ дуус гэдэг бичлэгийг би хийсэн шалтгаан зүгээр л үйдсэн заяжсан бичлэг маань. Тэгээд манай энэ Minecraft дээр юм барьдаг бичлэг чинь би ингээд бас нэг үйдсэндээ хийж бичлэг байхгүй. Тэгээд тэр хоёр удаа орчихсон л даа. Уур орчихвол үнэхээр уур орсон. 60 секунд тоглосон шалтгаан. Анхаа би ахын яг энэ бичлэг үзээд ирнэ л оруулчихсан та. Тэгээ ямар тоглосон тийм. За тэгээд толгой эргэчихлээ яа. Би хүн биш тоглож чадсан. Нээрээ л аймар толгой эргэсэн. За тэгээд би эрэн ирлээ. Флаш тоглосон. Нэг хөгжил аваагүй л дээ. Гэхдээ бас би үйдсэн байсан. Тэгээ бараг л төхлөө. Тэгээд ингээд та нарт харж ятаж ялуулж байгаа яах вэ? Тэгээ үргэлжлэл гэж аз та нар ойлгохгүй магадгүй. Энэ өмнөх хэсэг байсан байхгүй. Би оруулсан чинь ингээд устсан байхгүй. Устаад тэр нь оруулаад нэг 5 минутын 5 нэлээд өөр ойрхон минь нөгөө шалгадаг байхгүй. Тэгсэн чинь ороогүй. Тэгэхээр би орсон байх гээд бас юунаас устгасан байсан байхгүй. Хогийн санаасаа. Тийм, тэгээ модон дээр унтав. Тэр нь бол Minecraft юм. Би яг үхлээ. За галыг хасаад тоглосон шалтгаан Японы ахыг үзсэн. Тийм, нэлээд гоё ах юм. За би энэ дуус. Энэ бичлэг дуусна. Тийм, үзсэн байна. Тэгэхээр PUBG эргэн ирлээ юм. Учир нь ойлгохгүй байна. Ингээд нэг галыг хасаад нэлээд их чатар гарсан дөө. За тэгээд Human Guys тоглосон. За би зүгээр л сонирхол төрсөн зүгээр тоглосон. Тэгээ би нэг аягүй их тоглодог гэсэн. За би. Хоёр тоглолтыг хоёр удаа эзэмшсэн нь андуурал байхгүй. За, тэгээд хамгийн анхны гурван бичлэг маань тийм. Хамгийн анх PUBG тоглож байсан. Тэг би ер нь бол PUBG одоо ахиж оруулахгүй гэсэн үг биш. Оруулна. Тэгээ оруулах болно тийм. За, тэгээд тийш одоо оруулна. Тийм, PUBG оруулна. Энэ одоо хэлэх гэсэн зүйл нь л юм. За. Дараагийн бичлэг уулзах баяртай, лайк болон subscribe, share. Хайртай шүү.